За үржиг дээр нэг бичлэг хийх гээд сууж исэн чинь тэгээд blackout болоод толгой маань бүр ажиллахаа болоод тэгээд тэр чиг ер нь зогсоодсон. Тэгээд одоо ордоо бон нэг хуантай нэг жоохон бифтэй болж ахш болсон юм шиг байна. Тэгээд тэрнээсээ болоод өөрөө бахан emotionally shitpost хийсэн чинь одоо тэгээд өөрөө тэрэндээ тэрнийхээ хариуд shitstorm аваад тий. Тэгэл өнөөдрийг одоо өнгөрөөлөө. Яг хоёу тэгээд товчхондоо юу болсон гэхээр би тэр түрүүчийн видеонд ярьсан шүү дээ тий. Тэр нэг vaginal operation болоод байгаа тэрийг ирүүлсэн. Тэр нь одоо ингээд шүүмжлэлтэй хандж байна. Тийм юм байж болохгүй. Тийм байхсгүй шүү дээ. Тэгэд битгий ингээд нэг бибинийхээ дагаад ингээд өөс айгуу тийм гэж байна шүү дээ. Айгуу тэгдэг. Өөсөө нэр нь тэгдэг. Тэгстэй гэж байна шүү дээ. Тийм гэж байна шүү дээ гэл ингээд бибиндээ ингээд баахан худлаа юм тараагаал худлаа юм ингээд зөвлөөл худлаа юм ингээд сурталчлал ингээд л худлаа ямыг ингээд цааш ингээд өргөжүүлээд яваад байгаа нэг иймэрхүү монголчуудын нэг юм үйлдэлүүд гэдэг шүү дээ тий. Тэрний нэг юм шиг харагдаа. Тэгээд одоо интернетийн хэд хүмүүстэй жоохон маргалцсан гэх юм уу, яасан гэх юм. Тэгээ нэг амар сүртэй маргалцсан байхгүй л да. Тэгээ тэдний нөө нэг дээрээс хойш над руу ингээд байсгийгээл нэг орж ирээл нэг хідэн хүмүүс орж ирээл атак хийхээр л тэр дунд ингээд нэг очил ингээд яг нэг юм юм байгаад байна л да. Намайг одоо ингээд хараалны өрөөл хилж бүдүүлэг байна. Нэ тэр гэлдэг чинь. Тэр чи одоо би ингээд ууралчаад албаар одоо тэр хүмүүсийг бүр ингээд ёо зүгээр чи бүр fucking bitch зүгээр зайл гэж байгаа тийм юм болж байгаа байхгүй. Тэгээ тэрэн дээр болохоор яг нэг юм одоо хүмүүсийн нэг юм play safe зангууд байж штэ тий. Над чиг аашлахгүй, хараалмаараа л ирүүл хийхгүй, уурлахгүй, күлээ алдахгүй байж байгаа л тэгэл нэх гой нөгөө ууг нь би тэгсэн юмсан маа ингээл нэг тийм хараалмаараа л хэлэхгүй ирнэ. Үйлдэл хилж байгаа юмнууд нь айгу бүдүүлэг. Жишээлбэл тэгж аа чи буруу тэргэл тий. Чи тэгж аа чи буруу. Энэ тэр гэх нь одоо зүгээр ингээд нэг ёо авста амста гэл нэг хэлэхээс одоо илүү тийм бүдүүлэг биш гэдэг ч юм уу. Одоо тэрний ингээд ялгаа малаг харж чадахгүй шүү дээ. Зүгээр л нэг хараалмаар л хэлэхээр уншихаар одоо ингээд бүдүүлэг болчдаг. А гэхдээ ингээд хүнд жишээлбэл хүсээгүй ахт нь ингээд хүний яриагч сонсч чадахгүй, зовлон молонго ярихаар нь ингээл чи тэгвэл яасын, чи тэгээч тэргээл ингээл зөвлөхөд идгээ тэр бүдүүлэг гэж бодохгүй байна гэдэг юм уу те. Юу бүдүүлэг вэ, юу бүдүүлэг биш вэ гэдгийг тэр ингээл ялахгүй малахгүй байгаа гэдэг ингээл зөндөө асуудлууд байна л да. За яг хөө тэгээд би ер нь өөрөө ч гэсэн одоо миний хувьд энэ ингээд би сүүлийн үед айгүй юм ууртай байгаад байсан. Ер нь социал медиад одоо ингээл зас одоо ер нь бол энд нэг гоё юм бичгээ, нэг гоё байх гад бол хэрэггүй юм байна. Энэ газар л угаасаа ингээд айгүй муухай ингээл хөрүүлин ингээл нэг юм хог новш хүмүүс ингээл нэг хог новш гарч идэг. Нэг юм зарим нь бол айгуулаг ухаантай болох гол цаагаараа одоо карьер мэрээр өсөх гээд ингээд тийм юм ашигладаг. Зарим нь одоо зүгээр ингээд ууртаараа гаргадаг. Ямар ч юм үнэн харилцаа, үнэн одоо discussion, үнэн яриа, үнэн одоо юм бодол, санаа, уриа ч гэдэм үү тийм юм байха болцсон. Одоо ингээд ийм хогийн газар болцсон юм ингээд бодцсон. Тэгээд ерөнхийдөө юм хон бичих тийм урамгүй болцсон байгаа. Тэгээд сүүлийн удаа зүгээр л ингээд яг л тэгэл бусдын адил одоо нэг уур муура гаргаж яадаг болсон. Тэгээд одоо ер нь одоо нэг өнөөдрөөч гэх юм одоо надад яг энэ маань жоохон too much болоод ирж байна. Ер нь бол миний ингээд би одоо өөрийгөө жоохон алдаад хүмүүс хүмүүсийг
янз бүрээр хилж бариад яа одоо the fuck bitches matches зайл майл энэ тэрийгээд одоо миний ер нь бол ингээс кул алдагдаж эхэлж байна. Урд нь бол би өдөр бүр ерөөсө тэгдгүй байсан хүм хүмүүсийн нэрийг хилж энэ тэр ерөөсө байгаагүй хүм хүмүүсийн нэрийг хилэх эсвэл тодорхой нэг хүмүүсийн битсэн юм ширмэр хийж ирээд дээр нь одоо энэ нэг нөхрийн буруу юм яриад ахын ингээд ахын тэгээд ахын ингээд тэгжсэн удаа бол нэг хоёр мөр удаа л байгаа. Тэгээ сүүл рүүгээ бол одоо эсвэл угаасаа энэ хогийн газар яасан чад ин гэсэн шиг ингээд явжсэн чинь окей, ер нь ингээд чи жоохон өөрийгөө алдаад тийш шүү. Жоохон бүдүүлэг болоод тийш шүү. Эднэртэй адилхан болоод тийш шүү. Энэ нөгөө энэ хүмүүсийн нууралж байгаа энэ бүдүүлэгтж байгаа дотор чи автаад чирэгдээд яваад тийш шүү гэсэн нэг тийм alert одоо надад өнөөдөр ер нь бол ирж гэн өнөөдөр би ер нь бол тэгж бодлоо. Тэгээд өөрөө одоо өөрөө өөртөө лайв авчираад өөрөө өөртөө бахан хейтрүүд авчираад одоо хүмүүс хүнийг нөгөө нэг нүүр мөрөө контр мантра айтахан зурч чадахгүй матахгүй ингэж хэлж бариад тэгээд бүгэн амир амир өмөрдөг хүмүүс орж ирээд тэрнээс маань их тэрнээс нь их намайг энэ зэрэг хэлсэн мэлээ. Тэгээд яг нүүдэр ингэж бодож байна. Ер нь энэ Монголын залуучуудын за одоо залуу хүн юм чинь залуучуудын хаал тухай яриад ихтэй тэргүй ингээд би нэрийн нэг юм хамрах хүрээ гэж нэг хэсэг нь юм өөрөө өөрсдийн гэсэн нэг хүрээ байгаа шүү дээ тий нэг жоохон аудиенсуд байгаа тий. Тэгэл тэрний хаал хэмжээнд ер нь хүн ер нь сэтгэдэг юм шиг байгаа. Жишээлбэл одоо Facebook дээр чинь өчнөөл олон хүмүүс байгаа шүү дээ. Өчнөө олон тийм fan base дээр тэрийг дагагчид, энийг дагагчтай яг ийм үзэл одоо яг ийм стилийн тийм одоо маягийн хүмүүс ч гэдэг юм уу янз бүрийн хүмүүс одоо яг над дээр болохоор одоо яг нэг тийм хипстер маягийн ч юм уу одоо хүмүүс нэг их жоохон таардаг юм шиг байна. Тэгээд тийм хүмүүстэй л илүү одоо янз бүр бих мих үсэх гэдэг шиг шүү дээ. За бих нь хашаа нэг үл одоо жохоо мөрөлдөх гэх юм уу гэх юм whatever. Тэгээ тэр хүмүүстэй нэг тийм personally уулзаж муулзаад бичиж мичээ танилцаж малсаа тэгээс юм байхгүй л та зүгээр л нэг ганц хоёр постэр ингээд бичсэн юм шиг өөрөөсөө хоолны хуцдаг газар л хуцдагаас юм шиг байна. Тэгээд нэг яг нэг бодлын юм л та. А за за. Тэгээ тэр өөрөө нөгөө одоо нэг хүрээлэлтэй л ингээл яаж ингээд гэж штэ. Тэгээд ер нь одоо сонгуульч ортчээ, сонгуультай холбоотой ингээл янз бүрийн шинэ сонин одоо сонин үйлдэл, сонин surprise-уд гарч ирж штэ тий. Хин нь яах нь оо одоо манай Disvan самтлагч одоо сая ингээд нэг surprise үзүүллээ тий. Оо ин гэж үдээ гэдэг жах шиг байна. Тэгээд энэ тухай бас жоохон бодлоо. Яг уу ер нь бол жишээлбэл энэ Nissan самтлыг мэдээж бид нэр бол одоо ус төрийн ч юм уу ийм юм гэд хийхгүй өстой нэрэд хийхгүй дээ гэж бодсон хүмүүсийн нэг л байсан махalta. Тэгсэн чи одоо ингээд ийм ярьсан дайгүйх хүмүүсийн жоохон готрол одоо урам хугарч багш шиг байна. Тэгээд би яг өнөөдөр бол ингэж бодлоо. За Nissan-аста бол хайртай үргэлж хэвэрэл байх болно. Аа тэгээд ер нь энэ хүмүүс яагаад ингэж байна аа? Яагаад ер нь энэ ус төрөд одоо ус төрчөдөд ингэж худалдагдчихэл байгаа л хэлтэй тэг зүг зүгээр тэг яахгүй л үү. Одоо наадмад чиг тэгж хинээс ч өнөөс ч мөнгө аваагүй хэнийг нь ч танихгүй ээжэж ингэж амар орилж идэг тийм сайн дураараа амтчихж байхгүй л хэлтэй. Тэгээд мөнгө аваад энэ төр ингээд яагаад худалдагдаад байна гэхээр нэгдүгээр яг би ямар ч үсэн Nissan-астай хайртай хэвээрээ учраас нэгэн төлбөө энэ хамтлаг тайртай тэр амгаа гэдэг хүн тайртай болохоор би одоо ямар ч алдаа гаргасан тэр хүн за энэ дээр ч нэг тэнхлээд за энэ дээр ч нэг алдаж дээ гэж бодоод яг хөнгөрөн тэрнээс биш бол одоо
бүү мүү зайлмайл гэж cancel mass гэж нэг тэгээд авахгүй одоо team юмд нэг одоо өртөөд автаад байхгүйгээр л хайртай хивээрээ үлдэн арай нэг жоохон тийм дархлаатай хайртай гэх юм уу. Тэгээд ер нь бол хайрыг тэгэл тэгж л хэмжин шүү дээ. Тэгтээ алдаа оноотой нь хайрлж чадчих юм уугүй те. Жоохон алдсан чинь хаяа явж гин нөө яаж гин бас юу гэн тэвчэж гин гэдэг ч юм уу байж болох юм те. Тэгээд энэ урлын хүмүүс ер нь бодоодсэн чинь энэ урлын хүмүүс ингээ яагаад ингээд мөнгөнд яваад байна те. Сонгуульд яваад байна гэд. Гэхдээ тэгээд энийг одоо бич удаа аль дээр л блог дээр бичсэн л тийм. Уг нь бол урлагийнхныгаа цалингүй байгалгаад орлогогүй байлгаад байна. Тэгээд урлагийг Монголд үнэлэхгүй, тэгээд урлагийг үнэлэхгүй учраас урлаг бас хөгжихгүй. Урлаг хөгжихийг бас хүсэхгүй байна. Яг тэгвэл хөгжлөө гэд одоо тийм одоо үн хөлс it doesn't pay off те. Өнөөдөр ингээ айгүй гой урлаг хийгээд одоо урлаг гэдэг чинь уг нь заахаа pop урлаг гэж ямар гэдэг юм. Pop урлагийг чи урлаг гэхээс pop culture гэж ярих юм да те. А одоо урлаг уран бүтээл хийлээ гэд уран бүтээлч боллоо гэд хэрэг тийм гайгүй амьдрах тэрүүгээр мөнгө төгрөг олоод амьдраад явах боломж байгаа юм бэ гэдэг асуудал гарна л та. Тэгэд энэ яг юу ерөн зүгээр ганц Монгол төвчлөлтэй нэг дэлхийд даяар л ер нь энэ сайн дурын уран сайн дурын бүтэлж байгаа stupid term. Зүгээр энэ урлагч одоо уран уран бүтээлчэд ч гэх юм уу тийм ийм хүмүүсийг одоо энэ хүмүүсийн амьдрал бол ер нь жоохон баталгаагүй шүү дээ тий орлогын хувьд тий яг үнэхээр хийж байгаа юм нь хүмүүст хүрч чадах уу зарагдаж чадах уу гэдэг дээр бол үргэлжийн юм рисктэй ер нь бол амьдрал урлагийн амьдрал л тэгээд ich nehme mich auf ja es ist schon angefangen dich aufzunehmen. Ich bin gerade, ich will keine Pause machen jetzt. Ja, okay. Ich will, nein, später, danke. Sorry. Би нэг амери видеого эдит мэдээд хийх их хүсдэггүй юм аа. Салхуу болохоор салхуу ч гэжтэй энэ ч одоо салхуураад байгаа юм шилтэй зүгээр тэмэргүй байна тийм тэгээд ах шаарлаг байхгүй ямар одоо хүний анхаарал татгаал ингээл эвгэж мэвлээ ингээл ажил хийж байгаа шүү дээ. Тэгээдгүй болохоор нэг манай нөхөр орж ирээд ингээд зайлвал юу юм уу мэдлэгээ гэх юм уу тэгсэн чинь би юм пауз авахгүй тулд тэгээд хүмсийн хүмсийг гэсэн чи үгүй гэж явуулчлаа. За тэгээд энэ урлагийнхан анд ингээд ажил орлого цалингүй байгаад байгаа ер нь хаанаас яаж орлого олдгийг хэр их олон одоо яг ямар ямар орлогын их үүсвэртэй юм гэд тэндээ асуудлууд гарч ирж штэ тий. Тэгэхэд бид нэр бас өөрсдөө тэр урлагийнхныгаа хэрэг дэмж тийм бол гэж бас асуудлууд гарч ирэн. Тэгэд ер нь бол энэ худалдагдаад байгаа гэсэн хүмүүс зөвхөн урлагийнхан ч биш ер нь бүгдээрээ ингээд мөнгөнд одоо явчиж байгаа хүмүүс бол яг таа тэгээд нэгдүгээрт мөнгнөөс илүү үн цэнэгүй байна. Мөнгнөөс илүү өөрийн гэсэн мөн чанар үзэл баримтлал мөнгнөөс илүү үн цэнтэй баримтлагдах зарчим гэж байхгүй учраас өнөөдөр бол мөнгөний өмнө ингээл өвдөг сөхөрч байна шүү дээ тийм. А нэгдүгээр тийм энэ хоёрдугаарт одоо үнэхээр Монголд бид нэр мөнгөгүй хүнийг ерөөхдөө олд хүн биш гэж харж байгаа шүү дээ. Яг хүн биш нь хаашийн тийм ер нь бол үнэхээр мөнгөөр хүнийг хэмжиж байгаа шүү дээ. Одоо намайг жишээлбэл юм ярихаар
ч юм уу за ингээд одоо хүмүүс ер нь ингээд хинч бай те юм ярьлаа хэд чи хин бэ гэлдэгдэж те харчи юу гэд энэ вэхэр чиний юу гэх чинь хамаагүй хин бэ гэдэг чинь чухал аа эхлээ чи өөрийгөө танилцуулаа чи чухал хүн юм уу чухал биш хүн юм уу ерөө чи чухал биш хүн бол чиний дуу хоолой энд хамаагүй гэж байна штэ тэгэхээр эн чинь одоо нэг ардчлалын одоо эсрэг юм хийж байгаа зүтэ тэгээд би болохоор одоо ингээд орилоод байгаа юм нь юу гэхээр зэрэг тэгээ би тийм амар сургууль муруул төгсөөгд ингээд амар боловсралцсан одоо тийм ийм хүн бишээ гэхдээ миний юу ярихыг сонсоод өгөөч ээ миний хоолойг ингээд хүргээд өгөөч ээ гэсэн тийм санаанууд яваад байгаа шүү дээ. Тэгээд тийм учраас л одоо бити би винийг хин бэ чи хин бэ юу хийж бүтээсэн бэ гэд бай одоо тэгээд юу хийж бүтээх юм бэлээ мэдэхгүй шүү дээ тэр хүн та бүтээгээгүй бол нэрэдүүд юм болох ч юм бэлүү тэгэх боломжийн хаагаад байгаа ч юм бэлүү эсвэл бүтээх гээд ингээд дуурах гадж байгаа юм бэлүү те одоо гэх мэт юм хүний эрхийн дуу хоолой free speech одоо үгээр хэлэх эрх мэрх гэдэг юм асуудлууд явж байна л да. За тэгээд тэр ингээд байна л да. Би одоо төсөөлж байна. Жишээлбэл урлагийнхан дотроо ингээд мөнгө төгрөггүй ингээд жоохон мяца амдрал одоо нэг автай л нэг амдрал нэг хамар учиргүй гой машин тэрэггүй ч юм уу энэ төр байвал тэгэл муу хилэгдэл эсвэл тэгэл одоо ер нь хүний амдралд юу болж байгааг мэдэхгүй ш нэг найзуудаараа ууж суусан чи ингээл одоо нэг үнтэй арх марх гаргаж ирээл одоо тэгэл би биендээ баярхах маярхаас ахуулал монголчуудын амдралд бол айгүй сонин тим тав тухгүй юм сонин харилцаанууд айгүй их байдаг шттэ тий. Тэгэл ингээл найзууд хэрнээл цугс уучаал ингээл дотроо юм бодолоо ингээл нэг юм ин хараал сонин болоо лишаа нэг хар сонин болоо нэг тий одоо ингээд айгүй тийм дарамттай айгүй сэтгэлийн цовлонтой юмнууд харилцаанууд айгүй их байгаа. Тэгэхээр одоо төсөөлж байна. За яг нэр үнэхээр ингээд хүм юмд муу хэлээд өөр нисэн амгаачин нэг апрус лунд юм бэлээ шттэ ч гэдг юм уу тий. Тэгээ бол бид нэр ярина. Тэгээд бид нэр ярина шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо хүмүүс үндэл энэ хил амны энэ одоо энэ өөрийнхөө үн цэнийг ингээд одоо өөрийнхөө үнгүй юм шиг мэдэрч байгаа. Энэ мэдрэмжээс мэдээж салахын тулд мөнгөийг сонгож байна те. Тэгээд монголчууд бид нэр өөрсдөө мөнгөнд айгүй хүн цэнийг өгж байна. Мөнгөийг шүтж байна. Мөнгөтэй хүмүүсийг хамгийн мундаг хүмүүс оо энэ одоо бид нэр ингээл хараалаа мөнгөтэй мосаа хулгайчлал эцэмц гэж ярьж байгаа ч гэсэн тэгэл ясам дээр ингээл мөнгөтэй хүн харах юм байна энэ тэгэл ингээл найлцал галтгал засгал одоо тий юу тий эсвэл ингээл угаасаа л мөнгөтэй хүмүүс ингээл харахад ингээл царай зүс сайтай ингээл одоо Улаанбаатар чинь нэлийн халтар хот тэгэл тэр дотроос чи ингээл мөнгөтэй хүмүүс бол ингээл гялалзал гялтхна л харагддээ шүү дээ тий. Тэгэхээр мэдээж тэрлүүд татагдах нь бол ойлгомжтой. Тэгэхээр бидний одоо тэгж тэр мөнгөний өмнө одоо бууж өгч байгаанд нь бас бидний буруу байхгүй. Тэгээд одоо яг бид нар юу гэж бодох хэвчээ вэхээр яагаад ийм болчихв? Яагаад бид нар ийм болчихв? Тэгээд ягаад одоо энэ өрсөлдөөн энэ ийм одоо илүү дээр байх гэсэн энэ бусадтай өрсөлдсөн энэ нийгэмд одоо муу хилэгдэхгүй муухай байхгүй муу явахгүй одоо ингээд энэ муу явах сайн явах гэлээ шүү дээ тийм энэнийг одоо яаж болох уу яваад үгүй энэ хизээч дуусахгүй энэ бол хизээч дуусахгүй тэмцэл хизээч дуусахгүй өрсөлдөөн тэгээд тэгт тусан бид нэр дотроо аз жаргалгүй байна. Тэгт тусан эмэгтэйчүүд маань олон удаа хавлгаанд орно. Эрэгтэйчүүд маань одоо юу гараач уралдтын одоо тэ тэрнийг үздсэн үзээгүй гэл ярдэн гэсэн шүү дээ тэ одоо унтаж мунцсан хүүхнүүд ирээч жил уралдан машин тэргээрээ уралдах бол одоо хамгийн наа захын асуудал тэгэл гэл явсан ором морон одоо юу л гэдгийг тэгэл хэрвээс байнгын эцэс төгсгөлгүй дуусшгүй юм уралдаан тэмцээний шинжтэй юм хот улс болоод байгаа шүү дээ тий. Тэгэд энэ бид нэрт юу авчирхав гэхээр ерөөсө дарамт ерөөсө амар амгалангийн байдлын одоо эсрэг тий. Тэгэхэд бид нэр
Яагаад юуны төлөө энэ бүхнийг хийж байгаа юм? Амар амгалан энэ төлөө. Бид нэр амар амгалан тав тухтай гоё яад жаргалтай өөртөө итгэлтэй амьдрахын тулд явж байгаа. Гэтэл тэр маань ингээд өрсөлдөөн шинж чанартай байх юм бол хизээч тэр амар амгаланд очиж чадахгүй шүү дээ. Тэгэхэд бид нэрт яг уу ийм нэг одоо юу гэхтэй нэг юм бид нэрээс өөрсдөөс нь шалтгаалаагүй угаасаа тэгээд өссөн л ийм өс одоо юуны хүмүүжлийн ийм асуудал байгаа л да. Яагаад ч юм бэ бид нэр ээж аваасаа бас янз ийм үг одоо сонсч өссөн те юу гэдэг чинь жоохон хор шартай бай, жоохон сэргэлэн бай. Одоо ийм үг бол ялангуяа их сонсогдно. Одоо тийм л хүмүүс хол явж байна. Тэгж байгаа хүмүүс л хол явж байна. Одоо шудраг байгаад Монголд яахгүй ээ, явахгүй ээ, бүтэхгүй ээ. Яа тийм тэгжээ бол чи айлхан тийг одоо юу тийм гих мэдчлэн иймэрхүү яринууд одоо ийм юунууд одоо цаавруд хэмүү тийм ийм юм бол айгүйх явж идэг. Тэг энэ болгоныг ингээд баг багаар л За зүгээр одоо тий таны ээж чинь ч юм уу нэг хамаатны чинь их ч орж ирэл ингээл янз бүрийн ярих юм бол зүгээр одоо тэрэнд нэг итгээд байхгүй тэрний эсрэг одоо зогсох одоо тийм дархлаатай болох хэрэгтэй юм уу тэгэл өөрөө ихлэ тийм дархлаатай болчвол иргэн тойрныхоо хүмүүс жоохон ч гэсэн тийм юм ярьж сурталчилна ирээдүйд хөөхтэй боллоо гэж бодоход бас тиймэрхүү юм сурталчилна одоо тэгээд Тэгэл ингээл нэг жоохон өөрчлөлт маягийн юм ингээл ирэх болов уу гэсэн миний тийм нэг хөөх нэг идеалистик бодол байд юм да. Тийм учраас одоо тэр амгаа мамгаа эсвэл сэндэр төр бол би ерөөсөө тэгж одоо бөөм үстэй энэ хүртэл чинь дэмжиж авлаа мавлаа гэсэн юм бол ярихгүй. Одоо тэгээд би бас ингэж бодож байна. Наны нуурлагийнхан одоо л угаасаа тэгэл за ямар Бид нэрийг ингэж хэлсэн хэлээгүй энэ залуучууд ч одоо өөрийн толгойтой л байлгүй. Тэглээ тэглээгээд оюун эрдэнэг дэмждэг гэж хүн гэж хаа байсан. Би хэллээгээд миний фэнүүд одоо оюун эрдэнэг дэмжинэ гэж юу байсан? Өтер гэж бодоол эцээгц сонголт бол тэгэл чинийх штэ таних штэ гэж боддог ч юм уу одоо ингээл угаасаа заагаан цута одоо юу гэдэг чинь монголчууд чинь мартам хаа дөө манай монголчууд чи сайхан сэтгэлтэй дөө тэгэл уйрамтгаа эхлээл нэг бөөмөө гэж бөө юм болж байна. Тэгэл дараах нь л мартцгаач тийм дөө. Тэгэл амдэрлаа бодё дөө. Ч тийм одоо ингээ ерөөхдөө юм бууж өгсөн, бууж өгөх одоо тий. Ер нь бол бид нэр бүгдээрээ юмд ингээ бууж өгсөн байдалтай байж гэн. Одоо яа гэх вэ? Одоо нэг л юм байгаан л юм байд. Одоо ингээл одоо бид нэр юу хийж чадах юу хийж чадахгүй? Усаал ингээл юм Тэгэхээр ингээл хаал энэ гэсэн юм характер хандлага айгүйх одоо нийтлэг харагддаг байх утгатай гэсэн нэг юм хөлцөнгүй одоо ямар хин те тийм учраас өөртөө итгэлтэй өмнөд дургу байна ямар амир өөртөө итгэлтэй юм гэж мэл те уг нь бол эн чин оо сайн байна тий чи өөртөө ихтэй байна өөртөө ихтэй байгаа чинь сайн байна тий very good гэдэг ингээд хэлэхсэн шүү тэгээд хүүхдүүд мөхтүүдэд ч гэсэн ингээл өөртөө ихтэй болгоод одоо өсөх ёстой шүү тэгтээ бид нэр яг далд одоо байдлаар ямар юмараа хүүхдүүдийг ингээд боож хүлж байд юм бас мэдэхгүй шүү тий тэгээд яг уу энэ одоо энэ Монголын нийгэм бол яалтчгүй үнэхээр амар одоо замбраагүй одоо улам л юм болж байна хүмүүс одоо ингээд ингэж одоо яриад байдаг шүү дээ яг ямар юу мэддэг болоод яаж мэдээд байгаа болоод тэгж яриад байгаа юм би бас ойлгохгүй байна оо угаасаа ингэж байгаа л гайгүй л нөө одоо яг тэ угаасаа л ингээд арчлалын дараа чи ингээд улс орон болох нь нэг ингэдэг шүү дээ. Одоо үзэх юм уу үзэл явж байгаа арт юм уу? Үзэх юм уу үзэл явж байгаа улс ч гэдэг юм тийм үү? Нэг юм хийсвэр. Ер нь л тандаа л нэг хийсвэр юм ярина. Яаж мэдчихэв? Одоо ингэдэг
Ингээ бодоолсон орнууд өнгө шүү дээ. Тэгэл хүмүүс нیشэ тийш та цагаачлал тэгэл бид нэр ингээл нэг дэлхийг ингээл та 21-р зуун ингээл нэг бас нэг юм хийсүр байна. Юм яриад одоо 21-р зууныг амар их фантаз маягаар ингэж ойлгож байгаа юм л та. Одоо харин 21-р зуун чинь жоохон хүн төрөлхтөнд жоохон аюултай болох гэдэг нь шүү дээ. Маш их технологи хөгжиж байна. AI хөгжиж байна. Дээрээс нь энэ Elon Musk энэ чинь ингээд Black Mirror-ийг ерөнхийдөө бол бодит болох гэдэг нь шүү дээ. Тэгээ ер нь бол Black Mirror бол жоохон аимшигын кино шүү дээ тий. Тэгээд энэ бүх юм бол ингээд бодит болох гэдэг нь. За тэгээд ийм ингэж байгаа л хөгчнөө, ингэж байгаа л болноо гэд нэг юм хийсүр юм яриад байдаг. Тэгээд яг яаж? Яг яаж? Одоо бид нэрс ингээд бодиттай юм хэрэгтэй шүү дээ. Ямар үйлдвэрлэл байгаа, яг яаж гад ямар цэгт очоод буцаад яаж хөгжих юм те? Энэ тэр хөгжил мөгжлийг бол харахад бол хэцүү байна. Миний бодлоор бол одоо оргилын энергийн минитгий одоо ингэ нэг баянууд нээр баян. Ядуунууд нээр ядуу одоо тэгээ нэг хүн ам нэхсэж байгаа учраас явандаа бол одоо энэ нэг Тайланд, Филиппин гээд амар ядуу амар их ядуустай орн байна. Бачууд нас амар баян. Тайланд байна тий. Одоо ингэ нэг Азийн зүүн өмнөд Азийн ийм нэг амар амар орнуудын нэг болж магадгүй юм шиг санагдчихээн. Тэгэл одоо эсвэл тэгэл энэ тэмцэл дундаас тэр баяныхын зүг рүү явдгсан уу, тэр ядуугийнхын зүг рүү явдгсан уу, одоо тэгэл эсвэл ядуугийнхын зүг рүү явж явахын тулд одоо тэгэл үр хөвгтэйч бодд юм уу, ерөнхийдөө ирээд үгүй бодоол тэгэл за явах ашиг тэгэл энэ нэг намаан бараад л ингээл мөнгө төгрөг олдож байгаа дэр нь ингээл окей гэл мөнгөийг сонгочих шүү дээ. Тэгж авах л гэж бодож байна. Тэгээд бас нэг юм одоо миний бодлоор л юм байна. Энэ сонгуул болохтой холбоотой манай залуучууд ингээд айгүй юм. Ер нь монголчууд маань жоох хийсвэр сэтгэлгээтэй хүмүүс юм уу? Ер нь бид нар нэг юм фантаз те яг ингээд бодит яг ингээд бодитөр яг яаж гэдэг нь юм уу ч гэжтэй би одоо энийг хар мянгал ярьсан шүү дээ. Ер нь нэг тийм хийсвэр хүмүүс яг яаж гэдэг нь итгэв. Болно болно. Оо болно л. Оо болно оо болно. Гэхдээ тэгээ яаж гэдгийг мэдэхгүй. Тэгэл гайхалтай. Тэрнтэй адилхан нэг өдөр л хаах шаана. Застаа. Яг вэ би. Би уулзаж муулж исэн монгол залуучуудаас бол зөндөө бүгднээс нь тийм үг сонсчихсон.